За коронавирус халдвар дэлхийн 216 улс орон нутгад эвсгэл бүртгэгдэж 10 сая 228,000 хүн өвчилж 503,000 хүн энэ өвчний улмаас эндсэн байна. За мөн 5.5 сая хүн эдгэрч эмнэлгээс гарсан бол 4.1 сая хүн эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байна. За сүүлийн 24 цагт 153,000 хүн шинээр коронавирусын халдвар авч 3,000 гаруй хүн эндсэн байна. За ингээд өвчлөлийг үзэх юм бол Америкийн нэгдсэн улсад 44,000 хүн одоо шинэ тохиолдол бүртгэгдсэн. Сүүлийн 3 өдрөд дараалан 40-оос дээш шинэ өвчл бүртгэгдэж байгаа орныг тоонд одоо орсон байна. За мөн Бразилд 30,000 эндхэгт 19,000-аар өвчл нэмэгдсэн. Эхний өвчл ихтэй 3 орны тоонд орж байна. За ялангуяа эндхэг улсад бол сүүлийн 4 өдөр дараалан өвчлөл тогтвортой нэмэгдэж байна. За энэнтэй холбоотойгоор эндхийн засгийн газраас 100,000 хүнийг нэг зэрэг хэвтэн эмчлүүлэх, зөвхөн коронавирустэй хүнийг одоо эмчлэх ийм эмнэлгийг шинээр нээн ашиглаж байгаа юм байна. За энэ нь бол нэгэн зэрэг олон хүнийг эмчлэх дэлхийн томоохон одоо эмнэлгүүдийн нэг болж байгаа гэж мэдээлсэн байна. За мөн зүүн Европын орнуудад 30 оронд бол хөл хорио солируулсантай холбоотойгоор коронавирус халдвар буюу COVID-19-ийн өвчил дахин одоо нэмэгдсэн байна. Ийм учраас 11 орон хөл хорионыхоо дэглэмийг эргэж одоо чангатах арга хэмжээг авч байгаа юм байна. За ингээд Оросын холбооны улсын өвчлөлийг танилцуулъя. За сүүлийн 24 цагийн хугацаанд Оросын холбооны улсад 6791 хүн шинээр коронавирусын халдвар авч 104 хүн эндсэн байна. За энэ нь бол эхний 24 цагийн хугацаанд өвчлөлөөрөө дөрөвдүгээрт одоо орж байна. За мөн Бурят, Туваа, Чигчит өвчлөл өмнөх өдрөөс 26-аас 124 хүнээр бол нэмж бүртгэгдсэн байна. За ялангуяа Эрхүү мужид бол 232 хүн шинээр халдвар авч авсан өвчлөл сүүлийн 14 хоногийн хугацаанд уухгүй эрчтэй одоо нэмэгдэж байгаа юм а. За мөн Туваад 124 хүн шинээр өвчлөж нийт өвчлөлийн тоо 4235 болж сүүлийн сар гаруй хугацаанд бол өвчлөл тасралтгүй одоо нэмэгдэж байна. Үнтэй холбоотойгоор эрчим тэмчилгээ, яаралтай тусламж, эмнэлгийн тусламж үйлчилгээний доголдол одоо гарч байгаа юм байна. За Бурятад бол 26 хүн шинээр өвчлөлийн өвчлөлийн тоо 2857 болсон. За Читэд 59 хүн шинээр өвчлөл нийт өвчлөлийн тоо 2975 одоо болсон байна. За манай орны хувьд бол ажиглалтанд бол 87 хүн орж 16 хүн ажиглалтнаас гарч гэрийн тусгаарлалтанд бол шилжсэн. Одоо ажиглалтанд 2710 хүн байна. За үүнд 1-5 насны 118 хүүхэд, 53 жирэмсэн эмэгтэй, ахыг хууч өвчтэй 332 хүн байна. За эдгээр хүмүүс 42 ихэмж, 74 эрсдэн тэмч эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж байна. За үүргийн тусгай онгоцоор ирсэн 78 хүн цэргийн төв эмнэлэгт бол хэвтэн эмнэлгийн тусламж үйлчилгээ авч байна. За үүнээс бол 51 хүн нь бол архаг хууч өвчтэй байгаа. За 5 хүн эрчим тэмчилгээний тасагт биеийн байдал хүнд эмчлэгдэж байна. За эдгээр хүмүүс бол 14 эмч, 42 сувилагч, асрагч эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж байна. За орон нутгийн 18 чиглэлийн галт тэргэнд бол 12 эмч, 5,000 гаруй зоршигчдод коронавирус илрүүлэх тандал судалгаа хийсэн, коронавирусын сэжигтэй тохиолдол илрээгүй. За 24 цагийн хугацаанд 119 тоо дугаартай утсанд 159 дуудлага ирсэн. За энэ нь бол гол төлөв коронавирусын эмнэлзүйн одоо шинж тэмдгийн талаарх зөвлөгөө зөвлөмжөл авсан байна. За шуурхай 119 аппликейшнэр Казахстан, Солонгос улсаас манай хоёр иргэн утасдаж эмнэлзүйн шинж тэмдэг эмчилгээний талаар зөвлөмжөл зөвлөгөө авсан байна. За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээллийг танилцуулна. За сайн байцгаана уу. 6 сарын 29-ний байдлаар дэлхийн хэмжээнд нэг өдөрт хамгийн их буюу 190 гаруй мянган тохиолдол бүртгэгдлээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал хэвлэлийн хурлын үеэр вакцин эм гартал бидэнд байгаа арга хэрэгсэл ашиглан вирусын тархалтыг бууруулах нийгмийн эрүүл мэндийн арга хэмжээ болох гаруй гарах цай барих зэрэг болон хөл хорио хязгаарлалтын арга хэмжээг нөхцөл байдал тохируулан
үйшаттай ахуйг уриалсан. Дэлхий эрүүл мэндийн байгууллагаас өнгөрсөн 7 өнөгт улс орнуудын харах хэмжээний өдөрдөмжийг шинжлэн боловсруулсан. За мөн эмнэлгийн бэлэн байдлыг үнэлэх өдөрдөмж болон үйл ажиллагааны бэлэн байдал хөрөнгө оруулалтын хэрэгцээг тодорхойлох шалгах хуудсыг 6 сарын 25-нд шинээр гаргасан. Шалгах хуудс эмнэлгийн засаглал, бүтэц, төлөвлөгөө, заавар журам зэрэг багтж байгаа. Ковидын тусдамж үйлчилгээнд хэрэглэгдэх тоног төхөөрөмжийн бүртгэл, тооллого хийх аргачлал өдөрдөмжийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мөн шинээр боловсруулсан. Ингэснээр ковидын үед эмнэлгийн тоног төхөөрөмжийн худалдан авалт төлөвлөлт дахин хуваарлалтыг онцгой байдлын үед болон нөхөн сэргээх үе шатанд ашиглах аргачлалтай болж байгаа. За хөл хорой хязгаарлалтын арга хэмжээг сулруулж байгаатай холбоотойгоор олон нийтийн арга хэмжээний одоо зохион байгуулж байгаа тоо бол нэмэгдэж байна. Жишээ нь Хятад улсад луут завьны наадмын үеэр 86 сая хүн бол аялах төлөвлөгөөтэй байгаа. Мөн Солонгос улсад шашны цогцлолттой холбоотой халдварын шин голомт гарсан. Токио, Хоккайдо хотод аюулын зэргийг бууруулснаас хойш тохиолдлын тоо нэмэгдэж байна. Хэвлэлийн хурлын үеэр мөн эрүүл мэндийн тогтолцоог бэхжүүлэх, аймшигын эрсдлийг бууруулах, бэлэн байдлыг сайжруулах нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэргүүлэх чиглэл байсаар ирснийг онцолсон. Баярлалаа. За бас Америкийн нэгдсэн улсын харшил халдварт өвчин судлалын үндэсний хүрээлэнгийн захирал доктор Фаучи мэдгэдэхдээ за коронавирусын эсрэг хамгийн үр дүнтэй 3 вакциныг эмнэлгийн туршилтанд одоо ирэх сард бол бид нэр оруулнаа. За энэ тус хүрээлэнгийн хийсэн хамгийн үр дүнтэй вакцин бол Улаан Бурхны вакцин. За Улаан Бурхны эсрэг вакцин бол 98% үр дүнтэй байсан. Харин коронавирусын вакцин бол 70-75% үр дүнтэй байх магадлалтай байна гэж мэдгдсэн байна. За ингээд дэлхийн бус дорнод коронавирусын халдварын талаарх мэдээллийг хийнэ. За сайн мэцхан уу. За Джонс Хопкинсийн их сургуулийн тооцоогоор өнгөрсөн ням гаргийн байдлаар COVID-19 халдвар авсан хүний тоо дэлхийн хэмжээнд өссөн дүнгээр 10 сая гарууд хүрснээс нас барсан хүний тоо 5 саяыг давсан байна. За бүртгэгдсэн халдварын тоогоор Америкийн нэгдсэн улс, Бразил, Оросын холбооны улс, Энэтхэг, Их Британь, Перу, Чили, Испан, Итали, Иран улсууд эхний 10-т багтаж байна. За өчигдөр боёо 6-р сарын 28-ны өдөр Америкийн нэгдсэн улсад 44,700 гаруй шинэ тохиолдол, 508 нас баралт нэмж бүртгэгдэн, нийт халдвар авсан хүний тоо 2 сая 504,000 гаруй болсноос 125,400 гаруй хүн эндсэн байна. За тус улсын халдварын голомтын шинэ цөм болоод байгаа Флорида, Техас, Аризона мужуудад шинэ халдварын тоо болон эмнэлэг тэмцэн эмчлүүлэгчдийн тоо өдрөөс өдөрт нэмэгдэж байна. Тархалт олон бүр нэмэгдэж байгаагаас үүдэн Флорида мужуудын хоёр орон нутагт 7-р сарын 4-ний баярын амралтын өдрүүдэд далайн эргийн наран шарлагын газруудыг хаах шийдвэр гаргасан байна. Харин Калифорни мужийн захирагч Лос Анжелесийг оролцуулан 7 орон нутгийн хэмжээнд баарыг хаах шийдвэр гаргажээ. За Америкийн нэгдсэн улсын 36 муж улсад халдвар нэмэгдэж байгаа үзүүлэлттэй байгаа бол зөвхөн Коннектикут муж улс болон Роуд Айлендд халдвар өнгөрсөн 7 өнөгтэй харьцуулбал буурсан үзүүлэлттэй байна. За Америкийн нэгдсэн улсын хувьд шинээр илдэрсэн халдварын тоо нэмэгдэж байгаа мож улсуудад шинжилгээний тоо өссөнөөс халдварын бүртгэл нэмэгдэж байгаа бус харин бодит байдал дээр тархалт улам газар авч байна шүү гэдгийг тархур судлаач нар анхааруулж байна. За ер нь эмнэлэг тэмцэн эмчлүүлэгсэд ялангуяа эрчим тэмчилгээнд орж байгаа хүмүүсийн тоо нэмэгдэх нь бодит тархалт өвчлөл өндөр байгаагийн илэрхийлэл гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс мөн анхааруулсаар байгаа. За, Өмнөд Америкт Бразил улсад өчигдөр 30,400 гаруй шинэ тохиолдол, 552 нас баралт шинээр бүртгэгдлээ. За, ингээд нийт халдвар өссөн дүнгээр 1 сая 344,000 гаруй болж, за, эдгээрээс 57,600 гаруй хүн эндсэн байна. За, одоогийн байдлаар тус улсад эдгэрсэн хүний тоо 733,000 гаруй байгаа бол идэвхтэй халдвартай хүн 552,000 гаруй байна гэж эрүүл мэндийн яамнаас мэдээлсэн байна. За, зүүн Өмнөд Азийн бүсэд бүгд найрамдах Энэтхэг улсад өчигдөр шинэ тохиолдлын тоо
өмнөх өдрөөс дахин өсөж 19900 гаруй тохиолдол бүртгэгдснээр за өссөн дүнгээр нийт халдвар 528800 гаруй боллоо. За мөн өдөр 410 нас баралт шинээр бүртгэгдсэн байна. За Номхон далайн баруун бүсэд Бүгд Найрамд Солонгос улсад өчигдөр 42 тохиолдол нэмж бүртгэгдснээс 30 тохиолдол нь дотоодын халдвар бол 12 тохиолдол нь гадаад улсаас зөөрлөгдсөн байна. За дотоодын халдваруудаас 21 тохиолдол нь Сөүл орчмын орон нутагт, 2 нь Тэжон хотод, 3 тохиолдол Хуанчжоу хотод бүртгэгджээ. За Сөүл хот дахь Вангсанг сүмээс их хурхатай халдвараас нэм гаргийн байдлаар өссөн дүнгээр 27 тохиолдол батлагдаад байна гэж Бүгд Найрамд Солонгос улсын өвчний хяналт сэргийлтийн төвийн өдөр тутмын мэдээнд дурдсан байна. За Бүгд Найрамд Хятад Ард улсын их газарт нэм гарагт COVID-19 халдварын 12 шин тохиолдол бүртгэгдлээ. За шин тохиолдлуудын 7 нь дотоодын халдвар бөгөөд Бүгд Бээжин хотод бүртгэгдснээс 5 тохиолдол нь Фингтай дөрөвт, 2 тохиолдол нь Дасин дөрөвт бүртгэгдсэн байна. За мөн өдөр тус улсад гаднаас 5 тохиолдол зөөрлөгдөж, түнчлэн шинж тэмдэггүй халдварын 1 тохиолдлыг илрүүлж бүртгэсэн хэмээн мэдээлсэн байна. За 6-р сарын 11-ний өдрөөс хойш Бээжин хотод батлагдсан тохиолдол өссөн дүнгээр 318 болжээ. За халдварын голомт анх илэрснээс хойш Бээжин хотын хэмжээнд 8.2 сая сорт цуглуулж шинжилгээ хийсэн талаар хотын эрх баригчид мэдээлсэн байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За энэ өнгөрсөн юм гарагт Бээжингээс 150 км-ийн зайд орших Аншин мужид бүрэн хөл хорио хязгаарлалтын дэглэмийг тогтоосон байна. А ин гэхдээ тухайлбал айл өрх бүрээс зөвхөн нэг хүн өдөрт нэг удаа гарч хүнсний зах, дэлгүүр, банк гэсэн одоо гурван газар бол очно. Бусад бүх хүмүүс бол гэрийн одоо хорионд байна гэсэн. За энэ яагаад вэ гэхээр учир нь Аншинаас энэ шимпати захад бол загас нийлүүлдэг юм байна. Ийм учраас загас нийлүүлдэг хоёрдугаар Бээжингээс 150 км ойр учраас том дэгдэлт гарахаас урьдчилан сэргийлж энэ арга хэмжээг авч яана гэж нутгийн болон мужийн засаг захиргааны эрх баригчид бол мэдээлсэн байна. За мөн Израиль улсад бас энэ хөл хорионы дэглэмийг сулруулсан цагаар холбоотойгоор өвчлөл дахин гарсан учраас Израилийн эрүүл мэндийн сайд мэдээлтгтээ тус улсын хувьд бол 200 одоо өдөртөө 500 гаруй 200-аас 500 тохиолдол бүртгэж байгаа учраас магадгүй энэ коронавирус халдварын хоёр дахь давлгаа эхэлсэн байж магадгүй гэж урьдчилан ард иргэдэд анхааруулсан байна. За ингээд хөсөлтийн халдвар төвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулна. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэд хүргэе. 2020 оны 6 сарын 28-нд хөсөлтийн вирус судлалын хоёр лаборатори Дархан-Уул аймгийн салбар лабораторид нийтдээ 216 хүний сорьцонд шинжилгээ хийхэд 215-д нь коронавирус илрээгүй байна. Харин нэг хүний сорьцонд коронавирус илэрлээ. Энэ нь болохоор 6 сарын 10-нд Нор-Султан Улаанбаатарын онгоцоор ирсэн нэг хүний 3 дахь давтан шинжилгээн дээр илэрлээ. Энийг одоо хэлэх юм бол эхлээд 6 сарын 10-нд эрэхт нь 11-ний шинжилгээний хариугаар сөрөг гарсан байна хасах. А ингээд 22-нд давтан шинжилгээ авч ирэхэд мөн одоо коронавирус илрээгүй байна. Ингээд 29-ний хариун дээр коронавирус илэрлээ. Үндсэндээ 19 хоногийн дараа коронавирус илэрлээ гэсэн үг. За ер нь бол Нор-Султан Улаанбаатарын онгоцоор ирсэн зорчигчдын дотор бол нийтдээ 10 хүнд коронавирус илрээд байна. За 6 сарын 11-нд 3 хүний тохиолдол илэрсэн байна. 6 сарын 22-нд 4 хүний тохиолдол илэрч 6 сарын 23-нд 2 тохиолдолд коронавирус илэрсэн байна. Ингээд 29-нд өнөөдөр 1 хүн нэмэгдэж илэрлээ. Ингэхлээр бол үндсэндээ 14 хоногийн одоо хөл хорио хяналт бол хяналтыг 21 болгосон нь одоо онж ээ гэж бид үзэж байгаа маа. За бусад шинжилгээнүүдийг танилцуулъя. Ажиглах байрны тусгаарлагдсан 181 хүний давтан шинжилгээ хийгдсэн байна. Энэ нь болохоор Нор-Султан Улаанбаатарын онгоцоор ирсэн хүмүүс бас орж байгаа. А мөн ажиглах байрны тусгаарлагдсан 15 хүний давтан шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байна. Тандалтын зорилгоор
хоёр сорцонд сонгож хийхэд коронавирус илрээгүй байна. Энэ бол улсын нэгдсэн төв эмнэлэг Өмнөгов аймгийн нэгдсэн эмнэлгийн сорцонд хийжээ. Алтан болгийн бомтор орж ирсэн ача тээврийн 14 жолоочийн сорцон шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байна. Сэлэнг аймагт тусгаарлагдсан 4 хүний давтан шинжилгээ хийхэд мөн коронавирус илрээгүй байна. Ингээд нийт Монгол улсад батлагдсан тохиолдол 220 боллоо. Үүнээс 175 хүнийг эмчилж идэвхжүүлсэн байна. Одоо 45 хүн эмчилгээнд байна. Биеийн байдлыг үнэлж үзэхэд 36 хүн хөнгөн, 9 хүн хүндөвтөр ингэж үнэлэгдэжээ. За ингээд тандал судалгаа, шинжилгээ, эмчилгээ үргэлжилж байна. За баярлалаа. За өнөөдрийн мэдээлэл дуслаа. Та бүхний сонирхсан асуултанд хариулъя. За цалингийн талаар мэдээллийг сайн тодруулж агаад бол хэлье. Ер нь бол эрдэм тэмч нар яг хангалттай одоо цалингаа авч байгаа гэсэн мэдээлэлтэй байгаа. За баярлалаа. Маргаашийнхаа ээлжид мэдээллийн цагаар ирмэ уулзъя.